туслаач Бохон ган цартаж байна нь амдлаа салхаж байна аж байна адад хариулаач Ад жаргал Эзэй хан гара тусаад намайг хүлээж байхыг хилээд өгөн хэрвээ чи байвал хилээж би Ямар гэм хийсэн гэж гэдэг минь өдөр чөнгөө үсэн бэ миний ирээдүй Хэрхэн хүлээж би мэдэх би Амтлан бата, тэр дүнгүй жару настай Тэр үүрин үнд харанх үй үртэнцөдөө үр тадагца Авүштөө эйстээгээ хайша байсан ем би амбах Амдэрдэг түүний гаст ол хийн айцан гадас олсан баха Үдэрч мэдээгээн заарч үсэглэн жэждээ эйма Ач гэртээ хайрха ханхай асан хосан гэр Ажиалгүй арай ахчин эцэн загнан зодан үхтээн Ганц үсэн мүнгөө цүглүүл жэжгэ оруулаг хавтын хангахад Эн бүхний хараад лэдэг гэд үхий гэсэн жадахгүй Ах жэжгэ хахгүй гэхээс нүлэмсэн барагдахгүй Авдаа зодуулаад гэрэсээ хөгдөөд гадаа хүтэн хэвдээ Ажуугаа зүрэх хүгдүүдаа вэштээ үлэн эхлээн Ганц асуул яагаад Им гадууд уулаад Эн жалын мэрт орж байгаа юм бэ надад хайруулаач Хайрхалаач гараал эдсэн хангалан амдраах Тэр дэв ажаанд байдаг болов дэгүй лөгүйш тасал баар Надад услаач Охин ганцаардаж байна нь амдарлаа салхаж байна аж байна надад хариулаач Ад жаргал Эзэй хан гараа тусаад намайг хүлээж байхыг хилээд өгөн хэрвээ чи Байвал хилээж би Ямар гэм хийсэн гэж гэдэг минь өдөр чөнгөө үсэн бэ миний ирээдүй Хэрхэн хүлээж би мэдэхгүй Түүний нэр нь жаргал маа нас нь 16 Аав ээжийн бүтэн ядрах жаргал юм аа Гэдгийг мэдрүүлж аав өнгөрсөн хор вогийн жаргал юм аа Тэр өөрийн гуниг нэгтэл үүрд хатагдана Улахыг бүхний донтой ээж нь хоёр гэсэн бараа харуул Сайхан ашдаа ах тэдэн дараа тараа танилж Хийг нь эдгүүд оролдон түүний бүхс бөрөөр Эсэрг үсэр занаж ярин түндэр шал өрөөр Үүнийг төвчил би шүнөөр гэрээс оролгон төрөөр Танаар бодож явыг гэвч яндарл өрөөр Өөрийн биеийг зарах хайрын осон хэдэн дүүдэ барна Балчир биеэ үүл хайхран бусар үлийн үдэр гарна Ганц асуул яагаад юм гадууд уулаад Энэ жалын мэрт орж байгаа юм бэ надад хариулаач Хайрхалаач гараал эдсэн хангалан амдраах Тэр дэв ачаанд байдаг болов дэгүй лөгүйш тасал баар Туслаач, охин ганцаардаж байна нь амдарлаа салхаж байна аж байна надад хариулаач Ад жаргал, эзэй хан гараа тусаад намайг хүлээж байхыг хилээд өгөн хэрвээ чи Байвал хилээж би, ямар гэм хийсэн гэж гэдэг минь өдөр чөнгөө үсэн бэ миний ирээдүй Хэрхэн хүлээж би мэдэхгүй Миний хайртай Улаанбаатар ул сайхан түүх намтартай гэж хэдэв өөртөө үнийг үнэ таран хүч хэрч авчирсан ардчлалын шуурган төл алдсан ажилгүй арчлалын доо ихсэн мөрдүүд нь энэ хүүхдүүд ирэх чөлөөний зөвлөс босон аваа босгоогүй бол шатгаа юм дээр суух вэ юм атуу хөл тавлан айласта хийсэн нүхлэн вэ таны талбарт энэ дайстын аурал нэгсэн дуу хоолой таны очихос сэтгэлдэг газар зүрээдний шүл өрөө энэ бүхнийг хараад идэг тэр хүүхдүүд надад хамаагүй гэж та бодож хөч магадгүй гэвч үнэндээ та чалгаагүй амьдралын тулаанд ордог өөрийнхөө хүн болгоо Харамсалтай дайны талбар дээр та бидний суртаорой Ганц асуулт яагаад хүний хувь тавилаг Бүхэн ингэж шударга бусаар оноод гэм бол хариулаач Хайрхалаач гараал эдсэн хангалан амьдраа Тэр дэв ачаанд байдаг болов тэгвэл өгөөч тасал баа